За, бид бүхэн маань Найрамдал дээр ирлээ. Йоо, их цаг агаар ямар гоё юм аа. Баярлалаа. За, Найрамдал цусан дээрээ ирлээ. За, би бол ойрд бол аймаар завгүй байгаа. Ангиараа Били хаан уугаад тэгээ тэр дундаасаа 8 азтан тодроод, 8 анги азтнаар тодроод, тэр 8 маань видеонд ороод, нэг анги маань Найрамдал цусанд ангиараа үнэгүй амрах эрхийн эзэд болсон байгаа. За, тэгээд бид бүхэн маань ярилцаж манай Найрамдал цуслан маань 12 сарын 20 эднэр яг сүүлээр яг нэг ээлжээр бас ангийн хүүхдүүдийг авах боломжтой болсон. Тэгээд Найрамдал цусандаа үнэхээр их баярлалаа. Тэгээд Апу дээрийтэй хамтарсан Били фаныхаа азтан болсон ангийн 38 хүүхдүүдээ Найрамдал цусанд авчирсан байгаа. Тэгээд тэр хүүхдүүдтэйгээ уулзахаар ирсэн байна. Агаар гоё юм уу? Юу, видео хийх зөвшөөрөл бол авсан. Яагаад тэгэхээр бас том албан байгууллага болохоор зөвшөөрөл авахгүй бол мэдээж болохгүй. За, үүдний эгчтэйгээ уулзаад учир шалтгаанаа хэлчихлээ. Окей гинэ. Гэхдээ Найрамдлын нэг гоё үнэр байдаг те, яалтчгүй нэг бага насны яг Дорсомж гээд Найрамдал амардаг байсан хүүхдүүд ирэнгүүт юу яг үнэр нь уг нь яг байж байдаг. Ер нь явж явж ер нь үнэр их дурсамж хадгалах юм а те. Найрамдал дээр ирэхэд нэг л зүйлийг аймаар чухалчилж авч үзэх хэрэгтэй. Тэр юу вэ гэхээр хоолон дээр амжиж ирэх. Тэгээ өглөө би бас бензиндээ оочирж байгаа, бензинээ авчихсан. Тэгээд яг нэг цагийн хоолон дээрээс амжаад ирсэн байна. Тэгээ бүгдээрээ орж хоолоо идэцгээе. Хүн тэгээ нойр хоолндоо сайн байвал тэгээд ажил аяндаа бүтэн дээ. Тийм ээ. Өнөөдөр юу байна гэхээр борш байна, дэгтэл байна, алим байна. Наа гоё юм байна. Хоолоо идчихээд манай нөгөө 47 дахь сургуулийн 12 А-гийнхан маань нэг давхартаа хичээл бүлэг дээр байгаа юм байна. Тэгээд хүүхдүүд дээр очиж уулзсан. Тэгэхээр хоолоо идэт. Сайн байна уу? Манай бас. Манай Урангаас хэдэн жил одоо Найрамдал цусанд ажиллаж байгаа? 20 настай ирсэн. Тэгээ одоо 10 жил ажиллаж байна. Дунд нь яг нэг 3 жил орчны сургуульд багш байсан. Аа, та ч тэгвэл яг 10 хэдэн жил багшилсан. Аймаар аймаар. Би ингээд бүр нөө Дарханд өссөн шүү дээ. Тэгээд Дарханд өсөж байхдаа би нэг яг Дарханаас нэг 3 хоног ирж нэг 10 жилдээ ирж амарч байсан. Тэгэхээр та манай бүлгийн багш байсан байхаа. Наад тэгээ санагдаад байдаг шүү дээ. Байсан те. Тэнгүүт айгүй гоё. Алхнаас авдаг байсан. Тий, Алханаас авангууд яг Дарханаас ирсэн. Тэгээд яг та манай багш байсан, би 10 жилд байхад. Тэгээ би оюутан болж хотод ирээд тэгээд бас зөндөө ажил хийж байгаад Найрамдал багш болоод ирээ. Тэгээд Урангоо багштайгаа яг Ундраа бүлэг дээрээ бас нэг хамт нэг ажиллаж байсан те. Манай аймаар олон оюутнууд авдаг уу? тий, манайх ингээд 81 хүүхэд авсан. Энийг хамаагүй хэлж болох юм багш. Зүгээр ээ. Тэр чинь байрсан өрөө мөрөө гэл ингээд бүх өрөөндөө ор тавьж хүүхдүүд аваад. Харин тий, Урангоо багш бид хоёрын бол яг хайлайт байдаг 81 хүүхэд авч байсан. Тэгээ бид хоёр яг хамгийн доод нь 5 настай юу? Яа, нэг охин байсан жижигхэн. Тий, 5 настай. Дээд нь 26 настай. Бас гоё гоё. Одоо ингээд дурсамж. Тэгээ би яг 10 жилдээ Урангоо багш дээр айгүй гоё бүлэг дээр нь амарч байсан. Тэгээд нэг 5 6 жилийн дараа буцаж ирээд бас Урангоо багштайгаа бүр нэг бүлэг дээр хамт багшилж байсан. Тэр айгүй санаас айгүй гардаггүй. Айгүй гоё байсан. За, цаашаа сайхан хооллоорой. Баярлалаа. Найрамдлын талх айгүй гоё. Үнэ. За, сайхан хоолоо идчихлээ. Одоо мичид бүлэг рүү орноо. 47 сургуулийн 12 А-гийнхан маань юу хийж бүгд хамтдаа харцгаая. Йоо, агаа нь бүр аймаар их ажилтай зорж ирлээ штэ. Хөвгүүдийн өрөө аль вэ? Тийм үү. Үеийн ямар гоё болчихсон завсар хийгээд тэ? Сайн уу, сайн уу? Сайн уу, сайн уу? За, шинэ жил сайхан. Өчигдөр шинэ жилээ тэмдэглэсэн. Гэ тавьчих. За, мичид бүлэгт би 10 жилийн өмнө мичид бүлэгт багшилж байсан шүү дээ. Нэг өрөөндөө 10 байдаг байхаа энэ хүүхдүүд те. Сайн уу манайхаа. Суу суу суу. Камер гоё харуулнаа. Би ингээ амь дээрээ царай бут хүртлээ агаа нь камер дээр гоё гардаг шүү те. За. Гоё л харагдаж байгаас те. Энэ нөгөө эндээс нөгөө нэг гэрэл байгаа болохоор гоё харагдуулж байгаа байхгүй. За, тэгээд анх удаагаа Найрамдал амарч байна үгүй юу? Тий, анх удаагаа. Гэхдээ өмнө яг нэг хоног зүгээр ирж ирсэн. Аа, зөв зөв. Өчигдөр тэгээ манай 47-ийн маань шинэ жилээ тэмдэглэчээд тэгээ оройн хоолондоо амжиж ирсэн үү? Амжсан, шууд 3:30 гэж дуусгаад автобусандаа суугаад ирсэн. Багш нь уу? Очоорой очоорой. Хоолондоо орсон юм уу та нар? Одоо юутай гэж байна? Бүжгийн бүлгийн зураг. Аа, за очоорой. Агаа нь очоо хамт даруулнаа. За, тэгээд 12 дугаар ангиа төгсөж штэ. Одоо энэ жил яг 12-оо төгсөж байгаа найз нартаа хандж юу гэж хэлэх вэ? Бас их чухал жил. Аа, тэгээд бүгдээрээ ээждээ сайн мэлдээд амжилттай сайн өгөөрэй. Тэгээд 12-оо төгсөж байгаа юм чи юусэн бүгдээрээ. Дорсон ч бүтээгээрэй л гэж хэл. Зөв зөв. Нэгэнтэйгээ эв найрамдалтай, тэгээд дургүй ч гэсэн тэгээ тэр хүүхдтэйгээ аль болох ойлголцохыг хичээгээд тэгэхээсэй л гэж хүсэж байна. Наа чи бас ямар гоё үг вэ те. За ангийнхан чи зураг даруулчих юм биш те. За манай хүү нааш Golden Ticket олсон залуу маань ирсэн байна. За нааш ангийнхан чи бас чамд аймар баярлж байгаа хаа. Яагаад тэр яг 12 дугаар ангидаа төгсөх жилдээ ингээд гоё чи Golden Ticket олоо те. Тэгээ ингээд англи цагтаагаараа ингээд найрамдалсанд ангиараа үнэгүй амарж штэ. Энэ одоо мэдрэмжээсээ хуваалцаач. Тэр нь аймар гоё байд юм байна нөгөө ангиараа ингээд яг сүүлчийн жилдээ хамт бөөндөө явж байгаа болохоор хөгжилтэй илүү бас нэгнээ ойлгож эхэлж байгаа юм уу? Утаанд байсаар байгаа тэг ирсэж агаар аймар гоё. Чи энэ Найрамдал руу өмнө хэд удаа ирж байсан? Үнэс ирж байгаа, энэ бас анхных. Хүүх, ямар гоё юм. Анх одоо би бүр хамгийн анх би Найрамдал багш болоод би яг энэ одоо мечид бүлэг байна штэ. Энд би хамгийн анх багшилж байсан штэ. Гэтэ юм гээ сонин байгаа цаг хугацаа гэж. Тэгэл яг хамгийн анх ингээд яг Найрамдал цусланд ирээл мечид бүлэгт багшаар ороод тэгэл би чи яг бүтэн яг нэг өвөл яг бүтэн мечид бүлгийг авч явж байсан байхгүй юу. Аймар гоё бүлэг. Яагаад гоё бүлэг вэ гэхээр нэг өрөөндөө арвуулаа гэдэг нь их гоё. Тэгээд нөгөө тэгээ чи бас анх удаагаа ирж бас амарж байгаа нь гоё юм. Тэгээ би одоо 10 жилийн өмнө багшилж байсан бүлэг дээрээ бас те ингээд нэг 38 хүүхдийг амраагаа тэрэн дээрээ ирээд бас уулзаж байгаа нь бас гоё. Тийм. Цаг хугацаа ямар бас. Тийм. 10 жил гэж хурдан юм а. За тэгээд одоо ингээд 12 дугаар 12-оо төгсөж байгаа одоо ингээд үе тэнгийнхаа найз нартай. Бүгд ээшээ сайн өгөөд хичээлээ сайн цээгээрэй л гэж хэлье да. За амжилт. Баярлалаа. За тэгээд энэ өрөөнд ер нь хувцас камерныхаа цүнх мөнхийг үлдээчихье гэж бодож байна. Одоо гоё нөө хуучин дорсомж сэдрээд их гоё. Цаг хугацаа хэсэгтээ нэр үнэхээр хурдан юм а. Би одоо ингээд яг 10 жилийн өмнө энд ингээд за яаж чинь манайхаа ангиснаа төгснөө цайндаа орсноо чи хой дулаан хувцас өмс гээл ингээд манай бүлгийнхаа ингэж бичид бүлэгт чинь би чи одоо 10 жилийн өмнө яг хамгийн бага насныхыг авдаг байсан. Хамгийн жоохон хүүхдүүд 94 ордог۔ Тэгээ 94-ээс дараачин яг арай нэг хамгийн жоохноос чүт чүт дээш нь мечид бүлэг рүү ордог байсан. Тэгэл яг ганцаараа 40 хүүхдийг аваад яг тэр үедээ аймар их юм сурсан. Тэгэл цаг хугацааг сонин юм а. 10 жилийн өмнө энэ дундуур ингээд алхаж байсан гэж бодохоор бас гоё шүү нэр. Ингээ бодохоор бас энэ хүний нэр нэг амьдрал бас богинохон байгаа юм шүү. Хурдан байна. Арай л хурдан амьдрал арай хурдан өрнөд байна. Тэжэл амьдрал яасан гоё юм бэ ёо. Амьдрал гэхдээ үнэхээр гоё нөө манайхан гоё. Амьд байгаадаа үнэхээр гоё баярлаарай. Эрүүл байгаадаа баярлаарай. Тэгснэ ингэ ёо ёо чадахгүй юм байж те. За. Энэ толон дээр л хүүхдүүдтэй бүжгээ бэлддэг байлаа. Манай мечид бүлгийн хүүхдүүд маань тэнд зураг авахулж байна. Бүлгийн зураг авахулж байна. За. За тэг. Нэг юм ойлгосон. Ингээд октод өөрөө айгу заваан байна гэж яриад байгаа байхгүй. Яг үнэндээ хөвгүүд орж ирж их заваар тулдаг байгаа даа байхгүй юу те. Гоё юм уу? 12 дугаар ангийнхан гоё юм уу? Зөв. За манай хоёр одоо ингээд шатрын дэлхийн аваргад оролцож байна. Хоёр юу хэн хожихоо? Тийм аа манай охин хожигдохоо мэдчихээс зүгээр л хамт цагийг өнгөрөөхийн тулд тоглодог юм байна. Аа. Тоглосон ба тоглосон. Сайхан юм уу? Юу ч бодолгүй хөзөрдөөл. Өчигдөр шинэ жил нь болсон хэр болсон бэ? А өчигдөр яг гоё л байсан. А эхлээд тэгээд ангийнхантайгаа уулзчаа. Тэгээд хувцас муцас солиод тэгээд бүгд хөөрхөн болцсон. Тэгээд айгу гоё уур амьсгалтай айгу гоё болж өнгөрсөн. Тийм шүү дээ. Манай охин чи одоо энэ ангитайгаа хэр удчихв? А яг уу зарим нь бол нэгдүгээр ангиас мэдж байгаа. Аа тэгээд 10 яг 9-өөсөө холилдоод тэгээд 10-таа орж ирээд бусдыг мэдсэн. Тэгээд ер нь бол 3 жил мэдж байгаа. Тэгээд ангийнхандаа айгу дасцсан айгу гоё байгаа. Тийм байна. Тэгээ нэгдүгээр ангиасаа илүү мэддэг хэр чи 47-од нэгээсээ сураад одоо 12-оо төгсөж байгаа гэсэн үг үү? Тийм, 12 жил сурч байгаа. Үүх 47 сургууль дээр яг 12 жил бас л гоё шүү те. Тэгээ энэ дундаасаа ингээ яг 12 жил хэр хурдан өнгөрдөг юм бэ? Оо, бүр аймар хурдан өнгөрдөг юм байна уу. Тэгээд нэг мэдсэн чинь тэгэл 5 дугаар анги төгсөөл, нэг мэдсэн чинь 9 дугаар анги төгсөөл тэгэл одоо тэгэл 12-д орсон байж шít. Тэгэл ер нь хурдан юм байна. Ангиараа ингээд яг гоё найрамдалтай хэдэн хоног амрах байгаа амарна гэж яг анх яг мэдэхэд ямар ер нь гоё байсан уу хүлээсэн үү? Оо, аймар гоё байсан шүү дээ. Бүр аймар хүлээл төрөөд. Тэгээд зунаас хойш ярьж байгаа. Тэгээд угаасаа 100 манай ангийнхан өөрсдөө бас айгу завгүй байсан. Тэгээд намар бол тэгээд угаасаа за яах юм ингээд тэгэл өвөл явж ийн. Тэгээд өвөл бол бүр гоё нэг шинэ жил болох гээд. Уур амьсгал нь эдэр нь гоё, агаар нь бас айгүй гоё. Өчигдөр шинэ жилээ хийчихэл найсан. Та нартай яг юм юу баярт үйл явдлууд аймар ойр ойрхон давхцаад байна. Нөгөө 10 жил байхад чинь сургуулийн шинэ жил болно гэж баярлдаг байсан шүү. Тэгэл ангиараа Найрамдал явна гэж баярлаад арай ойрхон жоохон шахуу явчих. Ер нь тэгсэн. Гэхдээ давхцсан нь бас бараг болсон. Яа, тэр шинэ жил маань болохоор 3 өнгөрөөгөө дууссан байхгүй юу? Тэгээд өдөр ер нь бол дууссан. Тэгээд бид нар болохоор одоо бусад ангиа бодвол шууд Найрамдал руугаа явцсан. Тэгээ манай бусад ангиуд маань болохоор 3:30-аас одоо шууд харьцгаасан. Тэгээд тэр нь жоохон бас харамсалтай байна шүү дээ, тий. Тэгвэл яг нэг шинэ жилээ тэмдэглэсэн юм нэг гоё vibe-тайгаа шууд хамт явцгаасан юм байна. Шууд автобусандаа суугаад явсан, айгүй ийм гоё байсан. Тэгэл ирээл бас ирсэн чинь шууд дараа нь диско өдөр болоо, Найрамдалтай айгүй гоё байсан. Оо, та нар чи өчигдөр нээрээ диско очсон юм байж те. Баяраа тэмдэглээд палаажтайгаа ирсэн охидууд. Яа. Үгүй юу. Заримд очсон байхдаа те, яа, палааж аваад ирдэг гэж нөгөө өндөр өсгийтэй бариад ирдэг байж. Яа. А гэхдээ ихэнх нь авчирсан байхаа. Тийм үү. Маргааш одоо маргаашаас шоутай сте. Яа, за өндөр өсгийтэйс унваа мэд өнөө. Одоо 12-оо төгсөж шít одоо яг үеийнхэндээ хандаад. А хичээгээрэй л гэж хэлмээр байна. Яа, тэр ер нь аль хүн хичээвэл юунд ч хүрч чадна. Тэгээд би ч гэсэн өөрөө хичээж байгаа. Тэгээд үеийнхэндээ гэж хэлбэл хүссэн сургуулиас ороорой, ЕШ сайн өгөөрэй, 800 аваарай гэж хэлмээр байна. За, ерөөл таршгэ. Энэ үзэж байгаа бүх хүмүүс 800 авах болтугай гэж бодож байна. За, баярлалаа. Баярлалаа. За, хүүхдүүдээ үлдээгээд гараад ирлээ. Тэгээд гоё амрах гээд ирсэн багт нь бас хүй хай гээд бас хүй хай гээд яах вэ гэж бодоод хурдан гараад ирлээ. Баяртай. За, ингээд Найрамдал суслангаараа айлчилсан айлчлал маань ингээд дуусаж байна. Тэгээ ойрд айгүй олон хоног эвлүүлэг хийгээд аймар тархи айгүй ядарсан байсан. Ирээд сайхан агаар авлаа. Хүч сэлэвлээ. Найрамдлын уулс хайрхнууд хүчтэй л дээ яалтчгүй. Найрамдлаа нэг харуулчих та нартай. Олон хүүхдийн одоо дурсамж хадгалагдсан гоё газар даа. Найрамдлаас их юм сурсаар сурсан. Бас тэ энэхүү бас гоё олон хүүхдүүдийг бас Найрамдал засландаас амраах бас боломжийг бүрдүүлж өгсөн Апу дээрэгийнхаа Били фаныхаа хамт олондоо үнэхээр их баярлалаа гэж хэлье.